нийслэлийн цахин гэр хорооллууд хогондоо дарагдаж эрүүл бус орчинд амьдарч байгаагаа хэлж байна. Мөн тог цахилгаантай холбоотой гомдол Чингэлдээ дүүргийн 7-р хорооны иргэдээс баггүй ирсэн байна. За шударга үсэлтэд хэрэглэгчийн төлөө газарт ирдэг иргэдийн санал гомдлын бараг тал хувь нь нийслэлийн гэр хорооллын иргэдээс ирдэг байна. За иймээс иргэдийн санал гомдлыг газар дээр нь очиж сонсох, санал гомдлыг шийдвэрлэх зорилгоор тус газрын удирдлагууд гэр хорооллолт амралтын өдрүүдээр ажиллаж байна. За өнөөдөр нийслэлийн Чингэлдээ дүүргийн 7-р хорооны иргэдтэй уулзлаа. За иргэдийн хувьд тог цахилгаан, хог тавиулалт зэрэг дээр өөрсдийн санал гомдлоо илэрхийллээ. Яг гэр хорооллын иргэд маань бас тулгуурсан асуудлуудаа хэлж гэн зөвхөн хог тавиулалтаас гадна цахилгааны бас мөнгө төлбөр тооцож байгаа асуудлыг ярьж гэн иргэд өөрсдөө хэрэглээгээ хянаж чаддгүй гэж байна. За энэ тоолуур нь одоо заалт нь харагдахгүй, за мөнгөө төлөхдөө тэр заалт нь гардгүй гэд одоо тухайлбал одоо энэ иргэдийн одоо цахилгааны мөнгө төлж байгаа байдал дээр бол нэгч заалт юу ч байхгүй. Одоо ингээд мөнгийг нь одоо зарим айлэг бол одоо 50,000 төгрөгөөр одоо төлбөрөө төлж явахт ямар хэрэглээ гарсныгаа иргэд өөрсдөө мэддэг. Гэрхэмчлэн сөрөг гомдлууд бас нэлээд байна л да. Тийм учраас бид нэг сүүл ажиллагаанд айлхахлаар тусгаад ингээд иргэдийнхээ саналыг нь аваад ингээд л ажиллаж байна. За жишээ нь нийслэлийн хэмжээнд хог тээвэрлэлтийг ганцхан компани буюу нийслэлийн өмчт үйлдвэрийн газар гүйцэтгэж байгаа. За гэтэл хог тээвэрлэлт дээр оролцох сонирхолтой хувийн олон компани байдаг. За тиймээс өрсөлдөөний хуулийн дагуу олон компани энэ ажлыг гүйцэтгэвэл чанартай гүйцэтгэнэ гэж иргэд хэлж байна. За мөн цахилгааны төлбөрийг иргэдээс авахдаа ямарваа нэгэн тодорхой мэдээлэлгүй авдаг гэд санал гомдол олон байгааг гэр хорооллын иргэд дуулгалаа.